Үдэ үхс сахлаа ацях та галзаас та. За харсан юм тач. За, дөрвөн трол шаасан. Одоо нэг Slark гараад ирж та. Slark бол аймар шат юм шүү дээ. Slark гараад ирлээ. Хотын гэрэлт гудамжаар онгорч. Одоо нэг Madness өгчөөчөөс та Batrider-тай. Нийлээрээ, guys. Level ээ нэмчихдэг байж биз та сая. Яг level ээ нэмээгүй хүмүүс бол хожигдоо шалаа. Яг тэгчжээ. Ста курва. Гайгүй мó? Гайтай байна. Үгүй ээ, my win streak. Чи 50 level төгссөн юм уу? 43 хэвээр байгаа юм шүү дээ. Наа чи угаасаа одоо явж өгөхгүй байгаас та би та яг тийх байхаа угаас. Томрооч талраа. Дээр л нэг хүн бүр аймар шаагаадсан та. Яагаад би шаахгүй байна? Миний яагаад шаахгүй байна биш та. Надаас Batrider наалал байна л да тий одоохондоо. Тэр хүн гэхдээ early л аймар шаагаадсан даа бас та. Мөнгө төгрөгтэй болоодсан шүү дээ. Ямар сони. Хэвээ нэг раунд дуучих шүү дээ. Аса Batrider алга. Багштай аймар шаажсан гэж юу? Тэр нэг ялгаа алгаа. Хүмүүс л аймар мундаг байгаад тах шиг шүү дээ. Өө бо хоёрын СК ч алдгүй юм уу? Биш, нэгийн СК. Оо шаашаа пизда. Биш ээ, танихгүй байсан юм аа. Оо тэгээ Батрайдер гарч ирсэнгүй штэ пизда. Оо золбон шаацсан жиж жиж пизда. Манай Сларк очоод татвал өгчдөг шаац. За энэ гэм одоржээ. Одоо ингээл арпон пизда жиж жиж. За зодлоо ажээ. Арт сууйдоо бст арчаагүй бстаа доо. А? Тэр ч нэг зорж шаадаг шэт биш л байл да. Троллууд нь гараад ирчүүл явуул явах юм. Надад ч гарч ирсэн л дээ ста мо шамаа. Гэхдээ хот хот мал алга. Могцоо гэдэг нь юу юм? Оо яшгөө писта. Ходоод. Том тоглоно писта. Яа нэг том болох релик авцсан шаач. Үхээс ч юм загас өгсөн шүү. Пистам дуудар. Дууд. Дуудсангүй. Яана над би манго авах гэдэг юм. Тэгээд мангогоороо юм хождсон болов. Ерөнхий ивент тэтгэгч VGK. Enjoy everything. Аа! Нэг аягч бид дийлэхгүй юм ш тэ. Хожих раундаа lose streak-тэй л байгаа тань. Тэгээ дөрөв манго авчт юм бол гэж бодлоо. Энэ хоёр ороод ирэхгүй бол энэ хоёр ч гэж энэ C л орж ирэх. А тэр дээр ваал бас байгаа юм. За цоччихоо. Ингэвэл ч очих байх л та. Оо, угаасаа л очих байсан юм. <laughs> Нөгөө Сайлер чилингээ ярьсаар л байдаг шаац. <laughs> Бүр тэгтэл шаасан ш тэ миний бараг. Яг прист орчих гээд байна. За тэр. Би бүр аймар мэдэрчээ ёстой. Crazy, crazy. Үу кичи. Мэдрээ шат юм да хаста. Наа чи ямар лад юм өгтэй байс та. Прей гişээс. Шүдэр цэцгэндээ бэнд шин. Оо, Барбек ах минь ирчихлээ шүү. 63 мессеж шүү дээ. Барбек юм уу лаг байна даа. Бэг танай ах чи чамаас нэг л ах юм байлээ шүү дээ. Өчигдөр танай ахтай танилцдаг шүү дээ. Ах мах гэдэг нь хөгшин болов гэсэн чинь гүү байсан юм л шүү дээ. Тийшт манай ах шүү дээ. Харин тий. Танаа төрсөн ах юм билээ шүү дээ, Бэг. Чи чи ах махтай юм билээ шүү дээ. Харин тийм байлээ шүү дээ. Цусан холбоо байхгүй. Гэхдээ ах төрсөн ах нь юм өгсөн чи тийм л гэдсэн шүү дээ. Тийм ба. гэдээсэн. Яста. Яа шат юм бэ лалар. Нээрээ л цагаан гэдсэн шүү. Тэгтээ тэ нээрээ. Өста ява. Жоли чи нэр сүрц өста юм. Яа. Яа уйлаад байгаа бэ. А 6 манго байгаа юм уу? Тэр чи тэгээ уйлах шалтгаан биш юм шүү. Манай уста Сларкийг даах байхгүй хоо болоо. Оо уста. Тэгээ эднийх дааж магадгүй шүү. Яг үндэ бүгдийг багшцаар шаачих юм аа яг үндэ. Арай хурдан ганцаараа үлдчихлээ дээ. Пизда курва. Энд ч хожихгүй л байгаа юм байна. Оо 8 хүрчдэг байж дээ. Хэвээ. Зайлаа. Зайл өөй. За чи ста. Яа, энэ үнийг даахааргүй харагдаа шаах юм. Тэ. Дээр гэсээ тэг л даахааргүй. За грэв ёо грэвээ дарчдаг шаацсан лалаа. Чи писта. Чи намайг Танго авчаа гэж юу? Ой, бүр шалдуу ороод ирлээ. Ёстой гошнох шиг манга авлаа дарлаа да тий. Йоо, энэ хоёр хүн хоосоо орж ирсэн нэрээ. За, юу болно хаста? 9 өрсөн хүн байна уу? Байхгүй шүү дээ. Амьдрал бүгдэнд нь хэцүү байсан гэж юу? Нээлт хийж чадсангүй. Ганцаараа л писта бүгдийг зарж байгаа legendary ролчвол ариг шах бах та. Шэлээ аваа сууй дөө писта. Өгөөч ээ миний мөнгөө баста. На пистачин намайг яаж баг хийгээд шаагаад тах юм бол алар? Баг хийх шаж намайг. А багийн одоо юу хийх гэж байгаа бол гэж шааж нөө. What the fuck? Юу гэдэг байгаа ста? Яа түр 6 хэссэнээр ойждаг гэж. Лаачлаа. Хүрхгүй байгаад байгаа сте виста тэр. Лалаар. Өчөөч дээ. Пизда, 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 пизда. Лалар, лалар ява. Одоо биш. Өндрэнчэр зөндөө л байна шүү дээ. Тэгэхээр дөрөв биз таа шүү дээ. Найм гинэ. Дараагийн раунд нэр шаа. Яг үнэндээ. Хаада item өгөхөөс юм шүү. Оо хаатар байсан шүү дээ писта. Яага 9 эл очив юм. Яа үгүй ээ лалар. Э хэцта. За бусад долоог нь шаах юм да тий гэхдээ. Шаахгүй бо? Зургаан орк. Зургаан undead. Faceless дөрвөн troll на Demon Hunter таван dragon гинэ. Амжилт хүсээрэй. Писта. Бам! Yeah, писта. За яах вэ? Яах вэ? Яах вэ? Ча туслаарай байр байр писта. Дайдлуусуу рандом уу? Яах вэ? Яах вэ? Яах вэ? Писта. Өөр таваас рандомд бол юу гарч ирэх боломжтой билээ? Яа, сүйрэх бүр маш олон боломжтой байна шүү. За шааста. Энд эртэх шиг дайдлуусаа өгцөнсөн бол хожиж байхгүй лалаа. Оо, энэ Пикули чи мөнгө төгрөг нэгцэн байж та надаас бай. Йоо, энэ хүнийг хүмүүс хурдан гаргачаасай писта. Манайхан чинь бас ээжийн өөдөөс ямар ч дархлаагүй үстэй. Рандом шатагч байж үү дээ лалар эцээц. Айтма пада өгд юм уу? Attack speed угаасаа л байхгүй юм чинь. Ха илүү шахах юм байна. Тэр хүн бас аймар намайг шаа шаах л. Тэгвэл яасан бэ? Тэгвэл мөнгө нэгсэн байна. Мөнгөө байвстаа амар юм. Темплар байхгүй те. Би ч угаас тэгээ шилжих юм шүү дээ чаас. Жоохон ингэж байж байгаа. Оо. 6 орк ороод ирсэн. Би тэр Хантер руу орсон. Хантерт бүр одоо аллаараа суулна сте. Одоо байж болох бүх юмараа савуулж байна да. Ээл бов мов гэж одоо бүгдэнгөөр шалгаж. Миний W шээл дуусчин да хаста. Одоо тэгээд 25-аас хойшоо баруунаа аваагүй тэгээд нохой шиг зодуусаараа дуусгах юм. Эльфийн сэнүүд нь томорчвол жижиг дээр нь ялчдаг штэ. Темплар байхгүй ш таантай. Темплар байхгүй байна. Тэгээд мань худлаан болов жижиг л гэж бодоод штэ. Хаста шээл авч чад одоо жоохон амиа нөхчих гэсэн чинь үхсэн май айс болох шив дээ. Юу амиа нөхөх болоо шаа тийм.. 7-оор зохиол 2 2 удаа 2-оор хилдэггүй яа. Тийм талаар байхгүй. Юу руу шилжих вэ? Чимээгүй хүрээ ирээсэй зүрхэндээ харсан. Feast авч байгаа оронд dice аваад шилжих юм руугаа роллцсон дээр юм шүү, guys. 9 элфээр яваад сүүрлэлт юм шүү, баста. Хатраас бусдын үү? Хаа тэгээд хоёрын төлөө тоглоё гэж юу? Оо, сэний ичтрээс явсангүй. Манай па ажиллаарай. Па ажиллаад өг, өста. Яа, ах ороод ирсэн. Оо, хам бас тусаалт юм шүү дээ. Голд манга ноох болчих. Тэгээ энэ дээр ямар ч танго мангого дарч топ 4 шаах юм шиг. 35 дээр өстой Морфо аюугаа авч байгаа, Морфо томруулахгүй бол сүрэх байхаа. No, манай пав хүчлээ. Fucking tickets, man. Тэнд манай пав бид нөө. Манай пав бол байна. Ээ өста паг шаагаад орлоо. Топ 4 л үлдэх юм шиг байна да. За 3-ын па, 2-ын инвокер шайта тий. Гоё айтемнууд унчаасай. Мата л хэрэгтэй байна да. Ясангүй. Яа. Zero attack speed шааж юм даа л. Аливаа нокер хандаа. Нокро. Нэг нокер. Инвокер шах уу аяогош юу морфо шазаалгах уу гэж бодоо шаадгийн одоо. Хам уг нь те Paladin Sword-той энийг шаах бүрэн потенциалтай, яг attack speed л байхгүй болохоос. Swain Death л байгаа юм л да бас нэг талаас. Бас Satanic амар ороод байгаа юм л да. Яа яа баста. За энэ хүмүүс одоо гарах хэрэгтэй юм байна. За энэ survival шааш тоглож байгаа юм чи томруулъя дөө. За 3 па байна. Дөрөв 3 2. Шаана ернэст. Биелэгдэшгүй даалгаврыг авч гарсан. Бид Yes. Бүтэхгүй зүйл мэтээр хайрыг нурлаж. Yes. Намайг хорьсон. Эста. Эста ч гэж яг хуу сүүлд нь хаантар мантартай үлдвэл хэрэгтэй л ах л та. Тэгээ faceless орохоос хэрэгтэй л болно л та. Бас яг уу тий. Дэргэдээ түр байлгасан. Гомдох хэрэггүй хайртан. Харин түүний оронд баярлах нь зөв. Гарыг чинь атгах тохиол хайрласан чи тэр намайг удаан хүлээлгэсэн. Гэхдээ зүгээрээ ганцаардал чамд би баярлалаа. За 40-өөс л гоё айтемнууд унчвал гоё да. Faceless гэж яхаар элементал орооч. Тэгээ ишгөө тэрний миний манайхныг зодсон баста чулуу болгочихгүй. Үе, миний gold мангог аваа явчихдаг юм да. Хаста зүүнээ авсны гай л та энэ. Надад энэ хэрэгтэй байна. Хаста энэ байхад л манай морф бүр. Түүх 2-2 болтой юм уу? П хаста. Хам яг үнэндээ Demon Hunter орчвол бүр аймар шах юм шүү. Баахан demon чихэд хийхэд л сагхаар байна да уг нь. Энэ хам Demon Hunter орох хэрэгтэй хаа нэр гэсэн юм та. Би харуулахгүй. Би За 40-өөс л гоё item ууд унамаар байна. 40-өөс гоё item ууд унаад. За болохгүй бол энийг авч байгаа дарах юм байна да. Ер нь веб placement дээр ах та энэ хот хот биз та. Тэр бол хотлаа шүү. Энийг ер нь даах нь биз та. Гүрийгээрээ биз та. Илүүшн уураарай биз та. Хавок. Писта рандом дээ шүү дээ одоо. За яг болж байна. Яг хоо MG байхгүй ч болж байна. Дайтлосынхаа оронд за энийг шаана. Ер нь яадаг юм бэ та. Энийг шаагаад морф дээрээ дараа. За тэгээ зүг чигээ гаргая да. Тэгэхгүй бол яг л одоо кук байхгүй. Биш вэ. Нэг айтай. Арайч намайг зодлооч 26-аар зодохгүй байхаа. Боломжгүй байх. Энэ item box лно гэсэн үг төгсөө. Одоо 5 item байгаа шүү дээ. 5 item ыг 3 удаа л үзнэ. 15 charge тай. Нэг item 1 гэж тооцогдоно. Би аймар гоё тайлбарласан байхаа. Би бүр боломжгүй тайлбарласан байхаа. Хотлаан бэлээ саяных. Энэ бол хотлоо хотлоо. Хаста би итгэдэггүй. Би дээр нэг bottle хайгаад би хаста олоогүй өгөхөд өгсөн чинь хаста. Аль очиж nice. За топ 3 болсон байна. Одоогийн байдлаар. Шилжнэ угаасаа. Wizard. Morph Warrior. Писта нээрэнгээсээ л нөгөө элементалын шаах хэвээр болчихоо да баг. Faceless-ийн өөдөөс бол орохгүй шүү дээ elemental. 3. Энэ хүнийг бол Хантер маань цохиод гаргачих юм шиг байна. За 3 элементал өөр хэн хэрэгтэй? Razor, Enigma, Ancient, Wizard-ас хэрэгтэй. За энэ бол болчихж байгаа юм за юу. Чи зайлаад тэгээ дахиад нэг зайлж болно сте. Yes. Чи зайлаад чи түр орчих за юу. Тэгээд ингэнгүүт орчиж байгаа тий. 6 байх ёстой өстэй яг үүнд. Тэгээ энийг бас авч. Faceless ч орж болно. Урсаар урсаар явсан та. За окей. Одоо шилжилт хийх хэрэгтэй болсон. At your service. Behold the horn of madness. Зэ алинчгүй шаалаа да. Дөрвөн элементал орлоо за. Өөр элементал гарч ирсэн ч. 6 assassin оруулчих гэсэн чинь гарч гартлаа оруулж чадсангүй. Ард тэнд энэ өнгөрөөцөн. За яах вэ? Юу бас аймар зат амьдарсан тоглолт байсан. Хоёрт орж байгаа нь хангалттай хангалттай.